Хэнти аймгийнхаа цаг үеийн мэдээллийг Өндөрхаан телевизээр өдөр бүрийн 19, 21, 23 цагуудаас хүлээн авч үзээрэй. Төвийн томоохон телевизүүд болох TV9, TV5, Молор, Утаг 21 телевизийн орон нутгадх инфо Өндөрхаан телевиз. Бид танд үнэн бодит, шуурхай, хүртээмжтэй, тэнцвэртэй бодит мэдээллийг цаг алдалгүй газар дээрээс нь хүргэж байна. Бидэнтэй харилцагуудаас 7056 33 97. Хоромын төргийн үзэгчтэй Өндөрхаан мэдээллийн хөтөлбөр үзэгч танд хүрэхэд бэлэн болсон байна. Анхаарлаа хандуулно. Ингээд та бүхэндээ мэдээлэл танилцуулъя. Эхний мэдээ. Хэнти аймагт үйлдвэрчдийн эвлэлийн салбар танхим үүсгэн байгуулагдсны түүхт 15 жилийн өмнө хүрээнд зүүн бүсийн түншлэх Хэнти 2019 үзэгдэн худалдаа зохион байгуулагдлаа. Энэ талаарх мэдээллийг одоо хүлээн авч үзсэн. Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын Хэнти аймагт салбар танхим энэ жил түүхт 15 жилийн ойтой зоолгож байгаа. Тус танхимын ойд зориулан зохион байгуулагдж буй зүүн бүсийн түншлэл Хэнти 2019 үзэгслэн худалдаа амжилттай зохион байгуулагдлаа. Уг арга хэмжээнд Хэнти аймагт орно Сүхбаатар аймгийн баялаг бүтээгчид өөрсдийн тарьсан ногоо болон цагаан эдэ жимсгийн арьсан идэл зэрэг бүтээлүүдээрээ өрсөлдсөн юм а. Манай салбар танхимын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын салбар танхимын 15 жилээ болж байгаа. Энэ бол одоо өөрийн гэсэн уламжлалт түүхийг бий болгох хэмжээний урт хугацаа. Хувийн хвшил бол Монгол улсын хэмжээнд нийтдээ сая ажлын байр бий болгодог. Тэр бол өсрөл 180 мянган хүнд одоо цалин өгдөг. Тийм болохоор энэ хувийн хвшлийн оролцоо бол маш чухал. За Хэнти аймгийн онцлог гэвэл ялангуяа одоо уул уурхаан бус экспортыг дэмжих асуудал бол сүүлийн үед одоо мэдээ хуцаар тавьж байгаа. Энд бол тийм Хэнти аймаг бол манлайлан оролцож байгаа аймагуудын нэг. За энэ дээр нэг онцлог зүйл нь гэвэл бид нэр юу яах ёстой вэ? Нэгдсэн зохион байгуулалтанд орох ёстой юм байна. Дан дангаараа бид нар өөрсдөө юм хийгээд хизээч одоо амжилтанд хүрэхгүй юм байна гэдгийг сүүлийн 30 жилийн түүх харууллаа. Одоо нэгдсэн зохион байгуулалтанд ороод үүн дээр үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим мандаж оролцсон. Ухаан нь бол одоо 100 малчин 100 янзын ааруул хийгээд тэгээ хоорондоо өрсөлдөж дотроо зарах гэж оролдож ирсний оронд 100-уулаа нийлээд яг нэг жороор нэг адилхан загвартай, нэг адилхан нэртэй 10,000 ааруул хийгээд тэгээд тэрийг экспортод гаргахад одоо юунийг одоо танхим мандатын зохион байгуулж оролцъё. Одоо нэгдсэн зохион байгуулалтанд орё. Эвтэй бол хүчтэй гэдэг философийн дотор явъя гэсэн ийм утгаараа бид нар одоо анх удаа нэгдсэн зохион байгуулалтаар цахим экспортыг хөгжүүлэхээр онлайнаар бараа таварыг Монголын үйлдвэрлэдэг бараа таварыг гаргахаар оролцож байгаа. Тэгэхээр дор бүрдээ нэг нэр биш, дорж туяа цэцгээ гэдэг нэрээр биш, нэгдсэн аймгийн онцлог бүхий одоо бурхан халдун гэдэг ч юм уу тийм ээ. Өөрийнхөө онцлог нэрийг бий болгоод нэг нэрийн дор 100-уулаа одоо Хэнти аймагт өнөөдөр албан ёсны статистикаар 300 аж ахуй нэгж үйл ажиллагаа явуулдаг гэж байна. Тэгэхээр 300-уулаа нэг бүтээгдэхүүн хийгээд гарах юм бол илүү хэмнэлттэй, илүү зорилттой тэгээд экспорт гэдэг чинь өөрөө асар том боломжтой зах зээл учраас дотроо өрсөлдөхөө болёо гэдэг ийм философиг өргөж ажиллаж байгаа да. Дашин дуулахад Хэнти аймаг томоохон зах зээлийг эзэлж байгаа хунчир эмийн ургамлыг Солонгос улс руу экспортлсон тус улсын хамгийн эрэлттэй бараа бүтээгдэхүүний нэг болж чадсан учраас хунчрын тариалтыг нэмэгдүүлэх тал дээр аймгийн зүгээс дэмжиж ажиллахаа илэрхийлж байлаа. Мөн аж ахуй нэгж байгууллага бизнесийн байгууллагууд Монгол улсад 1000 гаруй ажлын байрыг нэмэгдүүлж байдаг учраас орон нутгийн улсын хөгжлийн чиг хандлагыг тодорхойлж байдаг. Бөгөөд худалдаа үйлдвэрийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг, уг танхим тариалагдж байдаг байгууллагуудыг нэгдсэн системд оруулж ажиллах зайлшгүй шаардлагатай байгааг тус танхимын ерөнхийлөгчийн зүгээс хэлж байсан юм а. За өнөөдөр энэ хувийн хвшлийн үзэгчтэй худалдаанд бол манай аймагт бас нэлээдгүй болдог тийм ээ. Одоо манай үзэгчид та бүгд мэдж байгаа одоо цагаан сар цагаан эдэр намрын үзэгчтэй худалдаа гэж өнөөдрийн үзэгчтэй худалдаа бол бас нэлээдгүй онцлогтой. Энэ манай аймгийн худалдаа үйлдвэрийн танхим үүссний 15 жилийн одоо үзэгчтэй нэрмжлэлтэй худалдаа болж байна. Тэгээд энэ үзэгчлийн худалдааг манай танхимын маань нөхдүүд нэлээдгүй онцлогтой хийж байна. Энэ яагаад гэвэл одоо хөрш Хэнти Сүхбаатар аймгийн үйлдвэрлэгчид оролцож байна. Мөн энэ танхимаас зохион байгуулж байгаа энэ арга хэмжээнд 10 аймгийн худалдаа үйлдвэрийн танхимын дарга нар ирж оролцож байгаа юм байна. Өнөөдөр одоо зөвлөлдөх уулзалтыг хийлээ. Зөвлөлдөх уулзалтаар одоо Хэнти аймгийн энэ аймагт одоо жижиг дунд үйлдвэрлэл энэ бизнесийг хөгжүүлэхэд ямар орчин боломж бололцоо байгаа. Энийг худалдаа үйлдвэрийн танхимаас бас судалгаа хийсэн судалгааг танилцууллаа. Дээр нь бас тэнд оролцсон манай аймгийн одоо үйлдвэрлэгчид танхимын гишүүдээс одоо судалгаануудыг авлаа. Тэгээд энэ бол эргээд харилцсан одоо
үйлчлэгээтэй мундаг ажиллах болох баг. Тэгээд өнөөдөр одоо хувийн хөвшил төр хоёрын харилцан уялдаа гэдэг юм хамгийн чухал байгаа юм. Энэ одоо хувийн хөвшлийн маань үйлдвэрлэгчид одоо бизнес эрхлэгчдийг нэгтгэж зангидж байгаа байгууллагууд одоо Монголын худалдаа үйлдвэрийн танхим, аймагтууд одоо аймгийн худалдаа үйлдвэрийн танхим байна. Энэ бүгдийг хооронд нь холбоход нэлээдгүй гүүр бол хамтарч ажиллах байгууллагууд манай одоо хүнсэтэй аж ахуйн газар зайлшгүй мөө. Тэгэхээр энд өнөөдөр бид бүгд одоо бүх үйл ажиллагаанд нь оролцож мөн хамтарч одоо ажиллагааг зохион байгуулж байна. Тэгээд цаашид энэ төр хувийн хөгжлийн хамтын түншлэл гэдэг юм бий болж иж аливаа юм харилцаа зөв үүсээд ирвэл нэгнийгээ сургадаг, нэгнээсээ одоо зөвлөгөө авдаг, мэдхгүйг нь мэдүүлдэг, одоо мэдхгүй байгаад нь тусалдаг ийм үйл ажиллагааны том одоо эхлэл болж байна. Тэгээд манай энэ танхимын нөхдүүд 15 жилийн бас ийм их хүртээмжтэй сайн хийж байгаад баярлалаа. Манай бүтээгдэхүүн би Дорнод аймгаас одоо Дорнод аймгийн халах гол сумын одоо зөвгөн үржүүлгийн 91 оноос хойш үйл ажиллагаа хийж байгаа зөвгөн үржүүлгийн компани, ориг зөвгийн бал болон Дорнод аймгийн Бабов компани одоо нэг хамгийн сүүлд гаргасан зөвгийн балтай бичээ мөн одоо удал гэдэг хүний одоо бүтээсэн дээл гэсэн бүтээгдэхүүнээр Дорнод аймгаас ирээд мөн бас Дорнод аймагт үйлдэл Дорнод гэдэг ийм арьсан төрөөч бэлдээ цэцлийн зүйлээр оролцож байгаа. Энэ болохоор байгалийн зэрлэг цэцгийн зөвгийн бал байгаа мөн Дорнод сумандаа ингээд юу яадаг зөвгөн үржүүлгийнхаа газартай юм. Үзэгслэн худалдаан шагнал байранд буюу бэлэг дусгал модын идэлс чулуун сэлбэр баримлын төрөлд 1-р байранд Өмнөдлгэр сумын чулуун батын модын идэлэл оёмл нэхмэл бүтээгдэхүүнд 1-р байранд Хэрлэн сумын мянган мужгийн компани үндсэн хувцас арьс ширэн бүтээгдэхүүнд Хэрлэн сумын од гутал компани арьсан гутал 1-р байранд гурилан бүтээгдэхүүнд Өмнөдлгэр сумын баялаг жор компани бүтээгдэхүүн зэрэг бүтээгдэхүүнүүд тус тэргүүн байранд шалгарсан бол шилдэг бүтээгдэхүүнээр Хэрлэн сумын гэрэлт хэрлэн компани махмахан бүтээгдэхүүн Хэрлэн сумын гэрэлт хэрлэн компани махмахан бүтээгдэхүүний шилдгээр Хэрлэн сумын Эрдэнэ сов зүү ороосон урлаж шалгарч шилдэг танхимаар Дорнод аймгийн худалдаа аж үйлдвэрийн танхим шалгарсан юм а. Дараагийн мэдээ. Олон нийтийн оролцоотой хамтын механизмыг бэхжүүлэх төслийн хүрээнд иргэний нийгмийн байгууллагуудыг чадваржуулах 2 дугаар шатны сургалт Хинтээ аймагт эхэллээ. Энэ талаарх мэдээллийг одоо хүлээн авч үзсэн. Энэ сургалтанд Мон Пэмнэт үндэсний сүлжээ, Хинтээ аймгийн иргэний нийгмийн байгууллагуудын сүлжээтэй хамтран Дэлхийн банкны World Bank Mongolia, Дэлхийн банк болон Хүүхдийн ивэх сангийн Save the Children Mongolia дэмжлэгтэйгээр хэрэгжүүлж буй нийгмийн игэх хариуцлагын дэд төслийн 2 дугаар үе шатны хүрээнд явагдаж байгаа лээ. Энэ төсөл нь болохоор нийгмийн игэх хариуцлагыг орон нутагт хэрэгжүүлэх төсөл байгаа. Игэх хариуцлага гэдэг нь юу вэ гэхээр иргэд аливаа шийдвэр өөртөө хамааралтай аливаа шийдвэр гаргах гэдэг оролцох тэр боломжийг нээх гэсэн зорилготой. Тэгээд иргэд мэдээж нөгөө хүний амьдралын чанарыг тодорхойлдог хамгийн чухал зүйл бол эрүүл мэнд. Тэгээд яг иргэд анхан шатны эрүүл мэндийн төслийн үйлчлэгээ авч явах тэр үйл явцад бол хэрэглэгч маягаар л оролцдог одоо үзүүлж харуулах маягаар. Гэхдээ тэр үйлчлэгээнийхээ чанарыг бас хүртээмжийн ямар байгаа вэ гэдэг тэр өөрсдийнхөө дуу хоолой бүргэх шийдвэр гаргах тэр үйлчлэгийн үнэлэхэд бол оролцож чаддаггүй байсан. Энэ төсөл хөргөж чиглэснээр бол иргэдийн үнэлгээ тэр үнэлгээний 50% байгаа. Тэгээд тэр нь ямар үнэлгээ вэ гэхээр өрхийн эрүүл мэндийн төв төртөө гэрээлээд иргэдэд эрүүл мэндийн хашны төсөмж үйлчлэгээ үзүүлж байгаа. Тийм учраас аймгийн засаг дарга, аймгийн эрүүл мэндийн газрын дарга тухайн өрхийн эрүүл мэндийн төвийн дарга гурвалсан гэрээ байгуулад тэгээд тэр гэрээг нь дүгнээд цаашаа нэг хүнд ногд ховсох зардлаар санхүүжилт өгөөд явдаг. Тэгэхээр энд иргэд ерөөсөө огт оролцдоггүй. Иргэдийн дуу хоолой бүр огт байдгүй байсан. Тэгэхээр энэ төслийг туршилтын төслийг хэрэгжүүлэх явцад бид нар бол энийг олон нийтийн оролцоотой хяналтын механизм бий болгоё. Гүйцэтгэлийн 3 талт гэрээнд иргэдийн дуу хоолой, иргэдийн үнэлгээ бол 50% нь байх ёстой гэсэн ийм байр суурьаар бол энэ туршилтын төсөл хэрэгжсэн авчихсан байж байгаа. Түүнээс гадна иргэдийн сэтгэл хангамжийн судалгааг бас хажуугаар нь авсан. Тухайн өрхийн эмнэлгээр үйлчлүүлж байгаа иргэдээс сэтгэл хангамжийн үнэлгээ аваад бас тухайн өрхийн эмнэлгийн ажилчид нь иргэдийг бас үнэлээд үйлчлэгээ авч байгаа иргэдээ бас үнэлээд тэгээ хоёр талын үнэлгээг өөдөөсөө харж ярилцаад за бид нар та нарыг ингэж үнэллээ, та нар биднийг ингэж үнэллээ. Энэ үнэлгээнд дээр буруу зүрх ойлгосон зүйл байна уу те эсвэл дутуу мэдээлэлтэйгээс болоод дутуу ойлгосон зүйл байна уу гэдгээ тодруулаад тэр үндсэн дээр хамтын
үйлчлэгээ сайжруулах хамтын төлөвлөгөө гэж гаргасан. Тэрний дагуу одоо гүйцэтгэлийг сайжруулах иргэдийн дуу хоолойг үйлчлэгээндээ тусгах үйл явц явж байгаа юм л да. Тэгэхээр энэ одоо процесс нь өөрөө юг харуулж байна уу гэхээр олон талын түншлэлийг татан оруулж байгаагаа илүү ач холбогдолтой. Зөвхөн одоо тухайн үйлчлэгийг авч байгаа иргэдээс гадна тухайн үйлчлэгийг үзүүлж байгаа өрхийн эрүүл мэндийн төвөөс гадна төрийн байгууллага, аймгийн засаг дарга, аймгийн эрүүл мэндийн газрын дарга, аймгийн нийгмийн бодлогын хэлтсийн дарга тэгээд тухайн өрхийн эрүүл мэндийн төвүүдийн дарга нарын энэ удирдлагын хамтын манлайллыг бас энэ төсөл төр хэрэгжүүлж байгаагаа илүү их ач холбогдолтой. Бас нэг давуу тал нь юу вэ гэхээр үндэсний төрийн бас байгууллага, орон нутгийн төрийн бас байгууллагын сүлжээтэй хамтран ажиллаж байгаа. Ийм олон талт хамтын ажиллагаа бий болж байна. Дээрээс нь бас нэг шинэ өнцөг, шинэ орж ирсэн зүйл нь юу вэ гэхээр хэвлэл мэдээллийн байгууллага. Хэвлэл мэдээллийн байгууллага хэдийгээр иргэний нийгмийн байгууллага ч гэсэн дөрөвдөж засаглал гэдэг утгаараа бол илүү олон өргөн мэдээлэл олон нийтэд хүргэх гэдэг хамгийн чухал үүрэгтэй сувг. Тийм учраас энд хэвлэл мэдээллийн байгууллагууд бас их хэлбэртэй хамтран ажиллаж байгаа. Тэгээ хамгийн чухал бидний хүлээж байгаа үр дүн нь бол энэ бол нэг удаагийн төсөл битгий болоод өнгөрөөсөн. Цаашаа яг энэ иргэдийн хяналтын бүлэг төрийн бас байгууллагууд энийгээ цаашаа төсөл туссан ч гэсэн аваад яваасаа тийм доктортой сур бүртээсэй гэж харж байна. Бас нэг зүйл нь юу вэ гэхээр Хинтээ аймагт туршсан иргэдийн оролцоотой, олон нийтийн оролцоотой хяналтын механизм гэдэг энэ загварыг үндэсний хэмжээнд түгээх тэр загварыг гаргаж ирэх зорилготой байгаа. Одоо бид энэ төслийн хэрэгжил дуусны дараа дүгнэх үйл явц явж штэ сайн туршлагаа гаргаж ирж байна. Энэ олон нийтийн оролцоотой хяналтын загвараа зургалж байна. Энийгээ бол эрүүл мэндийн яамд салбарын түвшинд одоо бодлогын нийлүүлэл хийж үндэсний хэмжээнд энэ загварыг цаашаа түгээх тэр саналыг тавихаар бэлдэж байна. Монпоминат үндэсний сүлжээ Хинтээ аймгийн иргэний нийгмийн байгууллагуудын сүлжээтэй хамтран Дэлхийн банкны World Bank Монголиа санхүүжилтээр хүүхдийн ивэх сангаас хэрэгжүүлж буй нийгмийн игэх хариуцлагын дэд төслийн 2 дугаар шатны хүрээнд хүн ам данхан шатны эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлдэг өрхийн эрүүл мэндийн төвийн 3 талт гэрээлэх ажиллагаанд олон нийтийн оролцоотой хяналтын механизмыг бүрдүүлэх замаар нийгмийн игэх хариуцлагыг бэхжүүлэхээр ажиллаж байгаагаа Хинтээ аймгийн иргэний нийгмийн байгууллагуудыг чадахжуулах ойлголт мэдлэгээ нэгтгэх 2 дугаар шатны сургалтыг 10 дугаар сарын 24-өөс 25-ны өдрүүдэд болж иргэний нийгмийн байгууллагын төлөөллөд амжилттай оролцож ийхүү өндөрлөж байгаамаа. Систем маань эрүүл мэндийн анх шатны эрүүл мэндийн төвд хэрэгжснээр эмнэлгийн тусламж үйлчлэгийн чанар сайжирна. Энэ яагаад ингэж юм бэ гэхээр өрхийн эрүүл мэндийн төв гэдэг маань ямар байгууллага, ямар зохион байгуулалтаа явуулдаг вэ гэдэг талаар иргэд маань бага ойлголттой байдаг. Энэ механизм маань явагдсанаар иргэд маань илүү өрхийн эрүүл мэндийн таваар анх шатны төвийн тусламжийн төвийн талаар одоо ойлголттой болж байна. Тэгээд дээрээс нь юу гэхээр иргэд маань өөрсдөө өрхийн эрүүл мэндийн төвөг хянах боломжтой, төрийн үйлчлэгийг хянах боломжтой болж ирж байгаа. Энэгээрээ илүү анх шатны байгууллага тэр тусмаа өрхийн эрүүл мэндийн төвд хэрэгтэй механизм болж өгч байгаа. Танай эмнэлгийн танай баруун дээр ангаас харж байгаа тусгаарлагдсан ярьсан шүү дээ. Тэгэхээр бас тэр тал дээр иргэдийн эрүүл мэндийн боловсрол нь юу вэ? Ерөнхийдөө бол сүүлийн жилүүдэд иргэд маань өөрсдөө бас хувьд бие даагаад эрүүл мэндийн боловсролын талаар мэдлэгтэй болж интернет захин орчноос мэдээлэл авч байна. Төдийл нь бас зарим нэг хүмүүс хүн амын дийлэнх бүлэг нь бол бас энэ мэдээллийн талаар бол ямар нэг мэдлэг авч чадахгүй эрүүл мэндийн боловсролын талаар. Тийм болохоор одоо 10 жилийн сургуулийн системүүд одоо эрүүл мэндийн байгууллага сургуулийн боловсрол олгож байгаа байгууллага маань өөрөө эмчтэй байгаа. Эмчтэр маань ямар нэг эрүүл мэндийн боловсрол олгох талаар давхар хичээл за тиймэрхүү талаар энэ орон нутгад дэвшүүл санал дэвшүүлж байна. Одоо энэ төсөл хамрагдсан. Одоо энэ хоёр удаа сурсан авч олж авсан гэх очоод бас ер нь бол байгууллагын дарга гэдэг хүн ямарваа нэгэн сургалтанд байгууллага төлөөлж суун байгууллагын төлөөлөл болж явж байгаа учраас би буцаад байгууллага дээр болон орон нутагт очиод энэ хүү төслийнхөө хүрээнд ямар сургалтанд суусан ямар мэдлэг болж авсан талаараа бол ерөнхийдөө сургалт зөвлөгөө маягийн зүйлүүд ерөнхийдөө хийдэг байна. За энэ олон нийтийн оролцоо хяналт гэсэн төсөл 2016 оноос эхэлсэн одоо 3 дахь жилдээ явж байгаа. Энэ оны төгсгөлөөр дуусах ийм төслөө. За гол зорилго нь бол энэ өрхийн эрүүл мэндийн төвийн
эмнэлэг үйлчилгээний чанарыг сайжруулах энэ ажилд одоо иргэдийг оролцуулахад бид нар их анхаарна гэсэн ийм зорилготой. Ийм учраас бид нар анх төстөө эхлэхдээ төслийн багийн гишүүд томилогдоод төслийн багийн гишүүд нь чадвархжуулах сургалтанд хамрагдаад тэгээд одоо энэ багуудаараа явж судалгаа хийсэн. Судалгааны багуудад бол багийн засаг дарга, нийгмийн ажилтан, зохион байгуулагчид оролцоод төслийн багийн гишүүд оролцоод нэг багт 5 хүнтэй ийм баг нэг 10 гаруй хоногт иргэдийн дунд судалгаа, сэтгэл ханамжийн судалгаа явуулсан. За сэтгэл ханамжийн судалгаа явуулсны үр дүнд ямар одоо асуудлууд одоо гарч ирсэн бэ? Өрхийн эмнэлэг дээр гэхээр өрхийн эмнэлгийн үйлчилгээний чанарыг сайжруулах асуудал гарч ирсэн. Мөн боловсон хүчнийг чадвархжуулах, өрхийн эмнэлгийн гадаад дотоод орчныг сайжруулах гэсэн ийм 3 гол асуудлыг бид нэр сонгож авсан. За энэ сонгосон 3 асуудлаа яаж одоо сайжруулах юм бэ гэдэг талаар хоорондоо ярилцаад зөвлөлдөөд аймгийнхаа одоо хэмжээнд албан газруудын дарга нар, иргэний нийгэм байгууллагуудын тэргүүнүүд, за холбогдох одоо эрүүл мэндийн газар, нийгмийн бодлогын хэлтс, өрхийн эмнэлгүүдийн дарга нар төслийн багийнхан хамтарсан зөвлөлт уулзалт зохион байгуулсан. За энэ уулзалтан дээр судалгааныхаа дүнг танилцуулаад цаашид хамтран ажиллах төлөвлөгөө гаргасан. За мөн аймгийн засаг даргын мөрийн хөтөлбөрт өрхийн эмнэлгүүдийн үйлчилгээний чанарыг сайжруулах, иргэдэд үйлчлэх талаар шин заалт орсон. Мөн одоо сумын засаг даргын мөрийн хөтөлбөрт энэ заалт орсон. Энэ дагуудаа одоо бид нар гол ажил нь бол өрхийн эрүүл мэндийн төв, эрүүл мэндийн газар, аймгийн засаг даргын гурвалсан гэрээ гэж байгаа. Энэ гэрээг одоо үнэлэх, энэ гэрээний заалт бүрийг хэрэгжүүлэхэд одоо энэ төслийн багийнхан иргэд 50% үнэлгээг нь өгнө гэсэн ийм шийдвэрийг аймгийн засаг дарга гаргасан. За мөн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас энэ өрхийн эрүүл мэндийн төвийн үйлчилгээний чанарыг сайжруулах талаар асуудлуудыг хэлэлцэх байнгын одоо зөвлөл байгуулсан. Ингээд төрийн бус байгууллагууд, эмнэлгийн байгууллагууд хамтраад өрхийн эрүүл мэндийн төвийнхөө эмнэлэг үйлчилгээний чанарыг сайжруулах ажлыг зохион байгуулж байгаамаа. За анхан бид нарыг төсөл эхэлж явах үед багийн одоо хариуцлагатай хүмүүс, засаг дарга, нийгмийн ажилтан, зохион байгуулагчид мөн одоо бусад иргэний нийгмийн байгууллагууд бол энэ талаар бол ойлголт муу байсан. За сүүлдээ бол одоо энэ хамтарсан үйл ажиллагаа явуулсны дараа бид нар хамтраад юм хийвэл одоо бүх зүйлийг одоо болгодог юм байна, бүтээдэг юм байна. Бидэнд бол их хүч байна гэдгийг л харуулсан. Жишээлбэл оюуны шим эмнэлэг нэгдсэн халаалтанд холбогдоогүй байсан. Энэ асуудлыг аймгийн засаг дарга танилцуулаад одоо вакцины энтрээ бол хадгалах боломжгүй байлаа шүү дээ. Өвлийн хүйтэнд одоо нэгдсэн халаалт байхгүй. Хуваараа нэг уурын зуухтай жижигхэн тийм байсан. Нүүрс төлдөг, галчтай. Энэ байдлыг одоо аймгийн засаг дарга хүлээж аваад нэгдсэн халаалтанд оруулснаар эдний одоо ажлын байрны нөхцөл бол үнэхээр сайн болсон. За хэрлэн дамын хувьд бол сумын засаг дарга бас анхаар төсөвтөө 30 гаруй сая төгрөг төсөвлөж эмнэлгийн одоо тэр шинжилгээний анхан шатны шинжилгээний багц хэрэгслүүдийг бол ерөнхийд нь шийдэж өгсөн. За мөн иргэд одоо өрхийн эмнэлгүүдийг дэмжсэн ийм жишээ баримтууд бол олон байдаг. Жишээлбэл хэрлэн дамын чийгжүүлэлтийн танхимыг одоо энэ хөдөлთა үйлчилгээ эрхэлдэг Баатар Зориг гэдэг залуу дэмжиж сая төгрөг өгөөд ингээд чийгжүүлэлтийн кабинет шинээр байгуулсан байх жишээтэй. Тэгээд эцэст бол энэ аливаа ажлын чанарыг сайжруулахад хамтарч ажиллах нь чухал юм байна гэдгийг энэ төсөл бол харуулж байгаа. За манай өрхийн эмнэлгүүдийн эмнэлэг үйлчилгээний чанар жигд иргэдийг оролцуулсан ийм одоо иргэдтэй чиглэсэн үйлчилгээтэй болж байгаа гэсэн ийм дүгнэлтийг бид нар өнөөдөр хийх бүрэн боломжтой л байна.
Сургалтыг Монпомнат үндэсний сүлжээний ерөнхий зохицуулагч Инх Шаргал, Монпомнат үндэсний сүлжээний хөтөлбөрийн менежер Должин Сүрэн, олон нийтийн оролцоо хөгжлийн төслийн зөвлөгч Чанцал Тулгам зэрэг багш нар удирдан явуулсан юм а. Өндөрхаан мэдээллийн хөтөлбөртэй хамт байгаа үзэгчид та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээ. Анх 1924 онд байгуулагдаж байсан эмэгтэйчүүдийн ашгийг хамгаалах нийгмийн хөгжилд оролцох оролцоог нэмэгдүүлэх зорилготойгоор байгуулагдаж байсан төвөгтэй Хинтээ аймгийн эмэгтэйчүүдийн зөвлөлн төвөгтэй 95 жилийнхэн чуулганыг зохион байгууллаа. Гэр бүлийн хөгжлийг дэмжих шилийн хүрээнд Хинтээ аймгийн эмэгтэйчүүдийн дуу хоолойг нэгтгэх, тэдний дуу хоолойг сонсох, тулгымцсан асуудлаар шийдэх гишүүнчлэлээ шинжлэх зорилготойгоор Хинтээ аймгийн эмэгтэйчүүдийн чуулган амжилттай зохион байгуулагдлаа. Чуулганд Монголын эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгч Оюун Гэрэл, иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Бат Сайхан, Хэрлэн сумын засаг дарга орлогч Хэрлэн Чулуун болон Хинтээ аймгийн 18 сум 4 тусганы төлөөлөл болсон эмэгтэйчүүд оролцсон юм а. Миний хувьд бол одоо Монгол улсынхаа бараг 21 аймгаар тойроод Хинтээ аймаг бол 20 дахь аймаг, одоо Хөвсгөл аймагт ажиллавал бид 21 аймгаар таарч дуусч байна. Ажлаа 1 жил орчим болж байна. Ер нь бол яг Хинтээ аймагт бүх аймгийн одоо эмэгтэйчүүдийн зөвлөлийн удирдлага баг нь маш их шинжлэгдэж байгаа. Тэгээд өнөөдөр ч гэсэн бас энэ Хинтээ аймгийн эмэгтэйчүүдийн зөвлөлөөр бас сонгуул болоод бас шинэ удирдлагатай шинэ одоо тэргүүнтэй болох байх. Ер нь бол аймаг орон нутгаар бид нар хамтаа хамгаалал гэдэг хөтөлбөрөөр өрнүүлээд явж байгаа. Өнөөдөр баг насны хүүхдийн бэлгийн хүчирхээлтэй холбоотой асуудлыг бид бол нийгэмд нэлээдгүй асуудал болоод явж байгаа. Энэ асуудал дээр ээжүүд эмэгтэйчүүд бид нар манлайлж ажиллаж энэ дээр одоо нэлээд одоо сайн үйл ажиллагаа зохион байгуулах шаардлагатай байгаа учраас олон улсын охидын өдрөөс эхлүүлээд бид хамтаа хамгаалал гэдэг хөтөлбөрийг өрнүүлж байгаа. Ер нь бол яг энэ хамтаа хамгаалал гэдэг бол өөрөө эмэгтэйчүүдийн гэхээсээ илүүтэй аав нар ээж нарын асуудал байгаа. Бид нар хүүхдүүдээ эцэг эхчүүд хамтдаа сургууль хүмүүжүүлэгч тэгээ шийдвэр гаргах төвшнийхэнтэйгээ яг эцэг хүнийхээ хуваарч гэсэн бид нар хүүхдүүдээ хамтаа хамгаалах юм зайлшгүй шаардлагатай байна. Ер нь бол яг Хинтээ аймгийн хувьд энэ удаагийн томилтоороо би 1000 орчим хүнтэй уулзах. Одоо бол яг чуулган болж байгаа учраас 120 орчим одоо хүнтэй чуулган зохион байгуулж байна. Бүх сумдаас төлөөлөгчид ирсэн. Одоо энэ чуулганы ажиллагаа явж байна. Өдөөс хойш орой бол эмч нартай, багш нартай уулзсан. Маргааш бол бас Хинтээ аймгийн бүх сумдаас ирсэн салбар бүрийн эмэгтэйчүүдийн төлөөлөлтөөс уулзах зохион байгуулж энэ хамтаа хамгаалал гэдэг хөтөлбөрөөр өрнүүлж энэ эмэгтэйчүүдийн манлайллыг энд оролцуулахад бас нэлээдгүй үйл ажиллагаа зохион байгуулж байгаа. Тун удахгүй сахиад би Хинтээ аймагт ажиллах байх. Яагаад тэгэхээр Монголын эмэгтэйчүүдийн холбоо Европын холбооноос одоо нэлээд томоохон хэмжээний төсөл энэ 103 аймагт хэрэгжүүлэхээр бид нар шалгарсан байгаа. Тэр төслийн гол юм нь бол туслах малчин эмэгтэйчүүдийг хөгжүүлэх, чадваржуулах гэсэн ийм одоо төсөл байгаа. Тийм болохоор Хинтээ аймагт бол олон удаа ирж бас ажил ялангуяа бас нэлээд сумдууд руу ажиллах гэсэн ийм төлөвлөгөөтэй байгаа. Ер нь бол яг эмэгтэйчүүдийн холбооны салбар зөвлөлийн үйл ажиллагаануудаа чадваржуулахаас эхлүүлээд эмэгтэйчүүд хөгжлийн төвтэй болох, эмэгтэйчүүдийг сургах, хөгжүүлэх тал дээр илүү олон ажлуудыг зохион байгуулах шаардлагатай байгаа. Бас нийгмийн соёнгийн эрүүл үүсэд бас энэ эмэгтэйчүүдийн манлайлалыг илүү одоо ашиглаж зохион байгуулж ажиллах шаардлага байна гэж бид үзэж байна. Тийм, ер нь бол яг би бол тэр салбар зөвлөлийн үйл ажиллагаа муу байсан гэдэгтээ нэг санал нийлмээрг байгаа юм. Яагаад тэгэхээр Монголын эмэгтэйчүүдийн байгууллагын сүүлийн 30 жил ямар ч цалингүйгээр энэ аймаг орон нутгийн эмэгтэйчүүдийн зөвлөлийн дарга нар ажиллаж ирсэн. Тэгэхээр төсөв мөнгө байхгүй, цалин цавуу байхгүй, тэ үйл ажиллагаа явуулахад тэр хүн ч гэсэн ажиллаа игээд амьдрах хэрэгтэй. Тэ арга ирээ тижээх хэрэгтэй, үр хөвгтөө өсгөх хэрэгтэй. Гэтэл цалин мөнгөгүй ажлыг хажуугаар нь бас зохион байгуулаад хийн гэдэг бол их хүндээ. Тийм болохоор сүүлийн 30 жил би бол энэ аймаг орон нутгийн эмэгтэйчүүдийн зөвлөлийн дарга нар, тэргүүлэгчид, сумдын эмэгтэйчүүдийн зөвлөлийн дарга нарт бол бүр баярлалаа гэж хэлмээр байгаа. Монголын эмэгтэйчүүдийн байгууллагыг 95 жилийн түүхтэй золгуулах хэмжээнд бид нар бас таслахгүй, гал голомтын одоо тасалчихгүйхэн шиг энэ үйл ажиллагааг нь залгуулж авч явсан ийм одоо гавьяатай хүмүүсээ гэж хэлмээр байгаа. Чуулганыг даргалах дарга тэргүүлэгчдийг сонгосноор эхэлсэн бол Монголын эмэгтэйчүүдийн холбооны Хинтээ аймаг дахь салбар зөвлөлийн тайлан санал шүүмжлэл шинжилсэн дүрмийн талаарх товч мэдээлэл хийхээс гадна үүний үр дүнд эмэгтэйчүүдийн холбооны даргаар Хэрлэн Чулуун сонгогдож, аймгийн эмэгтэйчүүдийн зөвлөлийн даргаар 22 жил ажилласан Вайлиас сүрэн дарга төлөөлөгчдийн 100% саналаар сонгогдсон Хэрлэн Чулуун тамга тэмдгийг нь гардуулах өгөхөөс гадна бүтэц бүрэлдэхүүнээ 100 болгон шинжилж, сум багаас төлөөлөл сонгон 19 хүн тэргүүлэгчдэд нэр дэвснээс 13 тэргүүлэгч болж цаашдаа хийх ажлынхаа талаар ярилцахаас гадна эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах, эмэгтэйчүүдэд зориулсан тогтмол үйл ажиллагаатай болох зорилгоор хөгжлийн ордонтой болохоор болсон талаар хэлж байлаа. За, би одоо 22 жил
ангийн эмэгтэйчүүдийн зөвлөлийн дараагаар ажиллалаа. Үүнд бол манай Монголын эмэгтэйчүүдийн байгууллага нь бол гишүүнчлэл байдгүй учраас Хинтийн аймгийн нийт эмэгтэйчүүд охтууд маань бүрэн хамрагдаж байгаа гэж боддог. Тэднийхээ хүрээнд бол бид нэр одоо үйл ажиллагаагаа явуулдаг учраас ямар нэгэн маань өвсөл холбоо тэр хүн ямар байх нь хамаагүй яс үнд согсоо одоо манай харьяалдгүйгээр ажилтдаг ийм байгууллага. Тийм учраас бид гишүүнчил байхгүй. Тийм. Миний хувьд бол одоо энэ ажиллаж явах хугацаанд бол ажиллахад бол одоо ерөнхий улсаас ирдэг хөрөнгө санхүүжилт байдгүй учраас манай эмэгтэйчүүдийн ийм дайчин одоо зориг төвчөө төсвийн хүчин дээр л одоо миний үйл ажиллагаа явуулж ирж би энэ олон сайхан эмэгтэйчүүд маань одоо санаачлаж миний дороос манай сумын эмэгтэйчүүдийн зөвлөл одоо хөдөөний маань малчид бизнес эрхлэгч эмэгтэйчүүд зэрэг маань одоо тусламж дэмжиж хангай тусламж өгсөн үр дүнд бол миний ажил бол өнөөдрийг хүртэл яг энэ Монголын эмэгтэйчүүд гэдэг байгууллагын одоо үнсийг таслаагүй өдөө өрсөн гэдэгтээ бол би бахархаж байдаг. Тэгэхээр зөв хэдийгээр мөнгөгүй төгрөггүй гэж боддоггүй энэ сайхан эмэгтэйчүүд маань сэтгэлийн дэм өгч тал талаасаа дэмжиж байдаг учраас миний одоо үйл ажиллагаа бол одоо хүнд хүрч одоо олон түмэн ингэж дэмжиж ингэж ажилласан. Ер нь бид нар энэ хугацаанд яасан гэхээр бас олон улсын төслийн хөтөлбөрүүдэд хамаарагдаж янз бүрийн сургалтуудад суурьчснараа манай эмэгтэйчүүдийн байгууллагыг бол бас тодорхой хэмжээгээр сургалт явуулж бидний одоо манлайлалын талаар бас хэрэндээ чадварчилж өгч бид нар одоо өөрснөө одоо эзэн хичээвэл заяа хичээнэ гэх хичээл ер нь тодорхой юмыг үзэж нүд тайлуулж бас одоо бид нар олон сайхан туршлагуудыг олон аймагуудтай бол одоо ингэж холбож өгдөг учраас тэр аймагуудынхаа одоо туршлагаас авч өөрсөндөө хэрэгж үүдэж өнөөдрийнхөө зах зээлийн нөхцөл бололцоонд тулгуурлан үйл ажиллагаагаа явуулж ирсэн. Хинтээ аймгийн эмэгтэйчүүдийн зөвлөл анх 1924 онд эмэгтэйчүүдийн эрх ашигыг хамгаалах нийгмийн хүчит оролцох оролцоог нэмэгдүүлэх зорилготойгоор байгуулагдаж байсан төвхтэй. Ийхүү 95 жилийнхээ түүхэн ойдоор дотоод зохион байгуулалтаа өөрчилж шинжилсэн үйл ажиллагаанд доор цаашид эмэгтэйчүүдийнхээ эрх ашигыг хамгаалах зорилгыг баримтлан ажиллахаар болж байгаа бол тусчуулган 95 жилийн он баяр хүлээн авалтаар өндөрлөх юм а. Өндөрхаан мэдээллийн хөтөлбөртэй хамт байсан үзэгчид та бүхэнд баярлалаа. Маргаашийн мэдээлэлээр иргэн уулзлаа. Түр баяртай үзэгчтэй. Хинтээ аймгийнхаа цаг үеийн мэдээллийг Өндөрхаан телевизээр өдөр бүрийн 19, 21, 23 цагуудаас хүлээн авч үзээрэй. Төвийн томоохон телевизүүд болох TV9, TV5, Молор, Утаг 21 телевизийн орон нутгадах инфо Өндөрхаан телевиз. Бид танд үнэн бодит, шуурхай, хүртээмжтэй, тэнцвэртэй бодит мэдээллийг цагааталгүй газар дээрээс нь хүргэж байна. Бидэнтэй харилцагуудаас 7056 33 27